Гоё хэсэг. Одоо идэж ямар амттай. Би савхаар иднэ. За, идлээ шүү. Аа, сайн унтгаад. Нээрээ аймар гоё юм байна энэ л. За, одоо би энийг идэж үзье. Дуртай хэлээд. Яг нэг ногоон хүртэл арай өөр харагдаж байна. Нээрээ үнэхээр хар даа. Яг нэг гоё. Аа, нэг зүгээр гурилтай, ногоотой шүл шиг. Амт нь ямар байх нь үзье. За, идлээ шүү. Beef noodle. Мм ч гэсэндээ аймар гоё зөөлөн амттай юм байна. Ерөөсөө халуун ногоо л багатай юм байна. Гоё юм аа. За, дараагийнх нь shrimp-тэй. Shrimp-тэй идэж үзнэ. Би далайн хоолонд аягүй дуртай байхгүй юу? Тэгэхээр энийг хамгийн гоё нь авах гэж идэж байна. Идээд үзье. Ваа. Хар даа. Энэ одоо юу юм болоо? Өндөг юм болов уу? Гэхдээ хэрэг л амтж байгаа юм биш. Би хааяа нэг гомь идмээр санагдсан үедээ энээс авч идэж байна. Арай өөр байгаа тийм. Нээрээ үнэхээр арай өөр байна. Хар даа ийм гоё. Энэ жоохон халуун ногоотой болов. Аа. Мм. Нээрээ аймар гоё юм байна уу. Нээ гоё зөөлөн амттай. Уучлаарай, зүгээр яг үнэнийг хэлэхэд бусад халуун бусад гоймонгуудыг идчихээр бүр нэг гойм идмээр санагдаад л нэг гойм аваад идчихээр дараа нь ингээл нэг аймар халуун ногоотой ч юм уу. Нэг тийм байдаг даа. Эднэр лав тэгэхээр. Нэг тийм гоё зөөлөн яг юу гэж хэлмээр юм. Амар гоё. Мм. Ёстой гоё юм аа. Араа ногоо нь бүр юм гоё. Загас юм уу? Загас юм шиг байна. За та нөгөө хоёрыг өндөг нь ингээд аймар гоё харагдчих шин. Гоё юм байна. Тош болноос намсаад үздэг. Халуун ногооны хамтаг гоё юм. Аймар халуун ногоотой болов гэж бодсон чинь. Одоо хамгийн сүүлийнх нь за одоо амсаа. Би мөөхийн талаар аймар их дуртай. Мөөг гоё дээ. Амслаа шүү. Гоё юм байна. Нээрээ бүгдээрээ гоё юм байна. Мөөг. Би нэг ус уугаад. Тэгтээ штэ тэ. Эднэрээс надаа зүгээр надаа хамгийн гоё нь аль байсан гэж хэлв. Энэ ногоон энэ гахай махтай гадаа. Энэ ногоон тэгээд энэ shrimp. Энэ хамгийн гоё. Дахиад ганц. За одоо хамгийн сүүлийнх нь чандаг гоймон гэн би чанаад бэлдсэн. Энэ болохоор штэ махтай. Тэгээд чантай байсан. Энэ миний бодлоор нөгөө бусдаасаа арай халуун ногоотой юм шиг байна. Амт нь тэгж амтагдаж байна. Тийм байна. Арай халуун ногоотой байна. Кимчитэй болов. Кимчи амтагдав. Гоё юм байна. Тэгэхдээ надад хамгийн best нь энэ байсан. За би эднээсийг бүгдийг нь идээд үзлээ. Бүгдээрээ надад аягүй их таалагдлаа. Тэгээ хамгийн гол нь энэ гоймонгууд юугаараа бусад гоймонгуудаас илүү вэ гэхлээрээ жигнэж болгосон. Аа тэгээд бусад гоймонгууд шиг хугацаа уртасгаж агуулсан буюу химийн ямар нэгэн орцгүй..